За би энэ саналаа хэлье. Би хэл хэлэхдээ энэ улсын хурлын дэд даргаийнхаа хувьд бас саналаа хэлье гэж бодож байна. Ер нь энэ сүүлийн үед манай энэ улсын хурл дотор энэ хуулийг нэг дураараа өөрчилдөг, хууль хэрэгжүүлдэггүй нэг ийм байдал газар авах шинжтэй болчлоо. Тэгээ үндсэн хуулийн цэц дээр ч гэсэн янз бүрийн асуудлууд үүсэж байна. Үндсэн хуулийн цэц нь үндсэн хуулийг хамгаалах хэвээр байтал тэр нь буруу, энэ зүг гээл шийдэх гэдэг жийдэг. За одоо энэ ковидын хууль гээл байж байна. Үндсэн хууль зааснаар хууль тогтоох, төсөв батлах, хяналт тавих нь улсын их хурлын онцгой эрхэд хамаарна гэсэн ба. Тэгэхээр улсын их хурл энэ эрхээ хэрэгжүүлэхдээ бид нар ч ард түмний төлөөлөл болоод ороод ирсэн. Тэгэхээр энэ ард түмнийгээ төлөөлж төрийн эрхийг барьж байгаа хүмүүс эн чинь бидний өөрсдийн өмч биш байхгүй юу? Энэ чинь ард түмний одоо өмч гэсэн үг. Тэгэхээр энэ ард түмнээсээ эсвэл асуул та. Яагаад улсын их хурл ард түмнээс мандат аваад энэ хуулийг хэрэгжүүлнэ гэд орж ирчээд өнөөдөр ингээд дураараа аашлаад байгаа. Энэ чинь дураараа аашиж болохгүй шүү дээ. Монгол ордын намын одоо бүлэгт бол хангалттай эрх мэдэл нь шүү дээ. Бүлгээрээ дамжуулаад 62 гишүүнээрээ дамжуулаад энэ эрхээ хэрэгжүүлэх. Гэтэл яагаад улсын их хурлын онцгой эрхэд халдаад байгаа? Одоо баг энэ 4 жилийн чинь 2 жил нь ингээд бүх юмыг засгийн газартаа өгчхөөр ер нь энэ их хурл тэгвэл тарчвал яасэ? Бид нар ер нь хийх юм байгаа мó? Бид нар энэ төсөв хянах эрх нь алга. Бүх юм ковид гэл далимдуулаад ингээд явж идэг. А эсвэл та нар энэ ковидын хуулиар явах гэж байгаа бол 2022 оныхоо төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах ёстой. Төсвийн ерөнхийлөн захирагчдаа бүгдийг нь өөрчил. Тэр эрүүл мэндийн сайд, хүн амын нийгмийн сайд өөрчлөлт оруулаад бүгдийг нь улсын онцгой комисс болго. Тэгээ улсын онцгой комисс нь заргалтай. Өмнө нь бол одоо 2020 оны 11 12 сард бол байдал маш хүнд болоод бид нар чинь хатуу хөл хорой тогтсон. За энэ үед бол за нэг ковидын хууль хэдэн сар хэрэгжиж болно. Тэр бол үнэхээр бараг их хурлын чуралдаж чадахгүй, ажилдаа ирэх боломжгүй ийм нөхцөл байдал үүсчээсэн. Энэ бол онцгой үе байсан байхгүй. Гэтэл одоо та нар дураараа л явж байгаа шүү дээ. Тэр шагналын урамшлаа гардуулаа, шинэ жилээ хийгээл ерөөсөө яг энгийн үетэй адилхан явж иж ягд улсын их хурлын онцгой эрх талтаад байгаа юм бэ. Энийг би бас улсын их хурлын дарагд бас хандаж хэлж байна. За дээрэс нь төрийн албаа хаагчдыг ерөөсө дураараа томилдог. Тэгээ тогтох сүрэн дарга бас ярьж илээ ш тэр ярьслаг өгтөө. Гэхдээ үнэхээр энэ томилсон хүмүүс нь тэнцэхгүй байгаа маа. Одоо энэ хуулийг сонгохгүй энэ хүмүүс чинь тэнцэж чадахгүй ч их шиг юм ярьж болдго юм уу? Бид нар энэ хүмүүсийг ажилтаа байлгах гэж энэ ардын намынхныг энэ тэр сонгуулийнхын билуугийн хуваалцуулах гэж тэнд ингэж төр тавиаггүй ш тэ. Энэ чинь ковид үл чинь тоглоом биш. Энэ хүмүүс энэ хугацаанд яагаад тэр шалгалт хүлгээ өгч чадаагүй юм? Одоо энийгээ болох хэрэгтэй. Ковид үлээс эсвэл энийг бүр хасах хэрэгтэй байхгүй юу? Тэгэл одоо нэг баг онгоцны нисэх чих хүнд нэг зүгээр нэг хүн очиод тэр онгоц чинь жолоодож чадахгүй шүү дээ. Эмч хүний оронд зүгээр нэг өөр хүн очиод эмч хийж чадахгүй шүү дээ. Та нарыг улс орныг ингэж дампуур болох болилдо. Ийм хача хариуцлагагүй юм хийх юм. Тэг хичнээн удаа сунгадгэ. Тэг сунгаад сунгаад нас баралт чинь олигтой буураагүй шүү дээ. Энэ өвчл чинь буурахгүй л байна. Ард түмний амьдрал маш ядуу болж байна. Юмний чинь үн нэмэгдэж байна. Онцгой байдал тогтоогоод та нар хил дээр тэр ачаа чинь зөвхөн хятадаас орсоос хамаарат гацхгүй л байгаа шүү дээ. Мэргэжлийн хяналтаасаа гацж байна. Гайлынхнаасаа болж гацж байна. Надад руу одоо өчнөө хүмүүс уйлаад унжаад бүр өстө маш хэцүү боллоо. Тэр авилгалын дийлхэ боллоо гэд зөндөл хүн ярьж байгаа шүү дээ. Тим юм дээр чинь одоо заавал ковидтой ковидгүй болно шүү. Төрийн байгууллагууд ажиллаа хийж чадахгүй байгаа юм бол бүр болчихгүй да. Их хурлын ажиллаа хийж чадахгүй бол их хурлын тарыг тэгвэл 2 жил энд бид нар тэгээд дэмийн төсвөөч хэн чадахгүй ингээд. Захаар заамар сайхан сайн мөнгө ямар сайхан сайд хариулъя. За төсвөлтэй холбоотой асуудлаа жавхлан сайд дэлгэрэнгүй хариулчихараа. За одон туяа даргын асуултанд хариулъя. Энэ төрөөс хуамын эрүүл мэндийг хамгаалах талаар авч хэрэгжүүлэх бодлогыг засгийн газар хэрэгжүүлэхдээ ялангуяа энэ цар тахлын хүндрэлтэй цаг үед гарцаагүй шийдвэрлэх ёстой асуудлыг л улсын их хурлаас олгосон энэ цар тахлын хуулийн хүрээнд олгосон эрх мэдлийн хүрээнд эрх үүрэг хариуцлагын хүрээнд хэрэгжүүлж байгаа. Энэ дээр ямар нэгэн одоо хууль бус эсвэл хууль зөрчиж үйл ажиллагаа явуулж байгаа асуудал байхгүй. Цар тахлын хуулийг сунгах хэд хэдэн шалтгаан байгаа юм. Нэгдүгээрт бол энэ цар тахал
олон хөлбөрт өөрчлөгдөж хамгийн сүүлд омикрон гээд крон гээд одоо энэ 3 дахин хурдтай дельта бид одоо эд тархаж байгаа үед 9-10 сард өдөрт 23 мянган хүн эмнэлэгт хэвтдэг байсан, эмчилдэг байсан. Анх ковидыг дэлгэрч эхэлж байхад 1000 орд бэлдсэн болвол энэ хуулийн хүрээнд эрүүл мэндийн салбар шаардлагатай тоногдох хөөрөмж эм тариа эмнэлгийн боловсон хүчин за тэгээд ажиллах хүчин яаралтай цаг минуттай уралдсан асуудлуудыг амжуулж байж бас цар тахлын үед харьцангуй хохирол багтаа даван туулж байгаа гэж хэлж болно. Мэдээж энэ дунд алдаатай дутагдaltaа зүйлүүд олон байсан. Манай эрүүл мэндийн салбар ямар төвшөнд байгааг бид бүгдээрээ мэдж байгаа. Цаашдаа онцгой анхаар шийдвэрлэх олон асуудлууд байна. Олон улсын төвшөнд хүргэх зайлшгүй шаардлага байна. Хүн хүчээ нэмэгдүүлж хүчин чадал чадахын дээшлүүлэх асуудал байна. Тэр хүрээнд одоо энэ ажлууд бас хийгдэж байгаа. Нэгдүгээрт, хоёрдугаарт бол энэ хугацаанд өнгөрсөн хугацаанд энэ хуулийн үйлчлэх хугацаанд бол зайлшгүй шаардлагын улмаас сунгаж ирсэн. Одоо энэ зар тахал цаашаа хэр удаа хугацаанд үргэлжлэхийг хэн ч хэлж мэдэхгүй ийм нөхцөл байдалд байна. Дээрээс нь манай урд хөршид одоо нөхцөл байдал амаргүй байна. Хил гайл хаасан. Цаашаа тэгээд одоо бас ямар хугацаанд хэдийн хэмжээнд хүндрэхийг хэн ч хэлж мэдэхгүй ийм нөхцөл байдал байна. Манай улсын хувьд хэм бол өвлийн хүйтэн үйлдвэрлэл эд одоо эс эхэлсэн энэ цаг үед ханиад томоо хавсарсан ковид дээрээс нь хүн амын суур өвчлөл асар өндөр бий. Ингээд одоо энэ хурцтай тархацтай омикрон тархац өндөртөө омикронтой зэрэгцээд улам хүндрэх эрсдэл байгаа учраас цаг одоо алдахгүйгээр авч хэрэгжүүлэх арга хэмжээний хүрээнд энэ хуулийг зайлшгүй сунгах шаардлагууд байна гэж үзэж байгаамаа. За энэ нас баралттай холбоотой эрсдэлтэй холбоотой огт одоо нас баралт буурахгүй байна, халдвар буурахгүй байна гэж хэлж болохгүй. Нас баралт одоо буурч байгаа, эдгээр буурч байгаа ч гэсэн харамсалтайгаар иргэд амь насаа алдсан. Энд бид бол асар одоо хүнд ийм одоо нөхцөлд манай эрүүл мэндийн салбарынхан ажиллаж байгаа. Хэрвээ энэ хуулийг хэрэгжүүлж дээрэс нь засгийн газар цаг алдалгүй вакцина оруулж ирж эмчилгээгээ хийж эм тариагаараа иргэдэд хангаагүй болвол өнөөдрийн 1978 одоо нас баралт 45,000 хүртэл хүрэх байсан ийм аюултай нөхцөл байдал үүсэхэр байсан. Энэ нөхцөл байдлаас бид урьдчилан сэргийлж чадсан гэж үзэж байгаа. Эрүүл мэндийн салбарын төдийгүй энэ одоо цагдаа онцгой хил гайл зам тээвэр гэн цар тахлын үед нойр холгүй өдөр шөнөгүй ажиллаж ээж иргэдийнхээ амь насыг аварч ирсэн өнөөдөр ч аварч байгаа. Нэг ч ихсэн иргэний амь насыг аврахын төлөө зүтгэж байгаа хүмүүсийн хөдөлмөр бүтээл одоо хүч хичээл зүтгэлийг бас үгүйсгэж болохгүй гэж үзэж байгаа. За жавхлан сайд цаашаа нэмээд хэрэглэе явууч. За Болтын цохлон сангийн сайд. За одоо нэг шинэ асуултанд нэмж хариулъя. Энэ ковидын үе маань өөрөө стандарт бус ийм үе юм аа. Бид нас маш их хурдтай ажиллахыг шаардж байгаа. Цаг нартаа уралдаж шийдвэр гаргах олон үе тохиолдож байгаа. За яг энэ ковидын үлэн дээр байгаа төсөвтэй холбоотой таны саяхан хүндсэн тэр зүйл бол бид маш сахилгуудтай явж байгаа шүү. Тэр 7.12 гэсэн заалтыг ер нь өдөр болгон хэрэглээд ингээд бужигнуулаад байна гэсэн тийм ойлголт байдаг юм шүү. Энэ ковидын хууль маань анх 2020 оны 4 сарын 29-нд батлагдсан. Тэрнээс хойш тэр 7.12 гэдэг заалт нэг л удаа хэрэглэгдсэн. Нэг л удаа. 2020 оны 5 сард хүүхдийн мөнгө 20,000 байжгаад 100,000 болгоход нийтдээ 570 тэрбум төгрөгийг нийт одоо сайднууд өсвөр хөрөнгө зарчны нарын багц дээрээс цуглуулж аваад Хөдөө нэг хамгааллын сайдын багц дээр тавьсан. Төсвийн жилийн дундуур гэсэн үг. Энэ хуулийн 7.12 заалтаар. За гисэн хэдэн шүүд одоо тэдгэн сарын дараа 8 сард шинэ парламент бүрдээд төсвийн тодтгол хийхэд их хурл энийг нь дахиж баталгаажуулж ингэж хууль болгож баталсан байт. За тэрнээс хойш энэ 7.12 гэсэн заалтыг нэг төрөндөө ч зохицуулт хийж хэрэглээгүй. Өөрөөр хэлбэл маш сайн сахилгуудтай явсан гэсэн үг. За энэ 21 оны одоо хагас жилээр юу хийх тохиол гарсан гэхдээ бид энэ хуулиар хийгээгүй төсвийн тодтолоо их хурд өргөн бариад батлуулсан байдий. Тийм учраас бид цаашдаа ч гэсэн яг ийм
бодлоор явна. Аль болох энэ хуулийн заалтыг хэрэглэхгүй төсөв дээрээ батлсан одоо төсвийнхаа хүрээнд төсвийн хэрэглэн загс нар илүү сахилгуудтай төсвийн одоо энэ одоо хуулиа сахиад ингээд явах иргэнэлцэж ажилланаа. Маргааш одоо ирэх 6 сар битгий хэл маргааш нөгөөдөр юу болохыг ч одоо энэ ковидтой холбоотой бид төсөөлж урьчилж хэлж чадахгүй байна. Тийм учраас ер нь ямар нэг эрсдэлтэй нөхцөл байдал үүсэх юм бол олон нийтийнхээ эрүүл мэндийн төлөө эдийн засгийн илүү одоо докторжуулахын төлөө эмнэлгийн одоо үйлчлэгийг цаг алдалгүй үзүүлэхин төлөө энэ шийдвэрийг л одоо гаргах гэж ийм хууль баталж ингэж явж ирсэн. Их хурлын төсөв баталтыг эрхэнд би халдаагүй гэж бодож байна. Яагаад вэ гэхээр их хурл харин засгийн газарт ийм боломжийг өгснөөр маш хурдтай шийдвэр гаргаж энэ эрүүл мэндэд хамгаалах эдийн засгаач одоо докторжуулах энэ боломжуудыг бүрдүүлж өгч байгаа гэж бодож байгаа. Өнөөдөр ковидын нөхцөл байдал хайрцангуй бас эрсдэл нь буурч, тохиолдлууд буурч ингэж ирж байгаа. За одоо төсвийн гүйцэтгэл жилийн хэсээр бидний тооцоолж байснаар хайрцангуй бас биелэлт өндөр гарах гэж байна. Энэ бүхэн бол одоо дам дамаараа энэ бас хуулийн одоо эрг нөлөөлөлтүүд байгаа гэж ингэж харж байгаа. Тэгэж хэлий тэгэхээр энэ хуулийн дээр бид маш сахилга баттай явнаа. Ялангуяа төсөв дээр нь. Энэ иршлийн 6 сарын хугацаанд бид аль болох хэрэглэхгүй байхыг хичээнэ. Энэ заалтыг хэрэглэх тийм хэмжээний өндөр эрсдэл одоо бити гараасаа гэж бас бид түлээлттэй байгаа. За ирлээ.